Манайх бүр үйлдэн шүү. Өөрөө нь үйлдэн шүү. Нулимсаа гаргаад. Би ном гайхаад найруулагчийн зааж өгсөн тоглолтыг яваад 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 бүгдийг дуусгачихад. Нэг тэг харж янцгааж ингэчээд одоо ад туусан малан болно камер руу хүн байсан болж бөгсөн битгий харуул гээд өшиглээд. Тэгээ байж нэг тонгойгоод өвс идчихсэн нь. Өөрийнхөө хажуугаар ингэ бичгээд толгойг ингэ явуулж байна. Тэгсний ингэ өөрийнхөө хажуугаар ингэсэн камер руу хараад. Камер руу хараад ингэсэн чинь би бүр гайхаад нам. Өнөө малан болж удаа. Үгүй энэ ямар хачин мөр юм бэ? Одоо энэ яачих юм бол гэсэн. Нөгөө өөрийнхөө жүжгийг тоглоо бүгдийг дуусгачих. Тэгчээд нөгөө найруулагч юм ингэ далаа гэд энэ хойгоор ингээ бөгснөөс нь хоор нь халиагаад ингээд. Тэгсэн чинь тэр хэн ч юу ч хэлэхгүй байна тэнд. Том дууга ажиглаад байсан чинь дахиад энэ одоо нам жүжигэн буцаагаад тоглох юм байна гэсэн янзаар харж ирсэн нь толгойгоо ингэчихсэн. Дахиад нөгөө гэж нэг эхнээс нь эхлэв. Хүа тэр зургийг үзчихээ би нам биш ирвэ. Базар байна энэ мал адгуус гэдэгт нь арай ухаантай санж.